Энэ нөгөө чиний авъя гэдэг гоо сайхны бүтээгдэхүүн мөн үү? Тий, Ханаа, мөн байна. Ханаа. Хоёулаа өргөнөөсөө гараад удаагүй байгаа юм чинь. Наад комыг чинь дараа авъя дүү. Хоол гарч. Миний хайрын төрсөн өдөр удахгүй болох гэж байгаа юм чинь. Хайр нь хайртайгаа бэлэг авсан. Баярлалаа, хайраа. Ана ком биш штэ. Ямар гоё юм бэ. Би яг авахыг хүсэж байсан шүү дээ. Хайраа. Энэ Ана ком биш штэ. Салман загасны ДНХ-ээс гаргаж авсан. Үрчлээний эсрэг маш чухал найрлагуудыг өөртөө шингээсэн. Бас Неосан технологиор бүтээгдсэн ретинол, альфа-куциол, TV центелла гээд маш чухал орц найрлагуудыг өөртөө агуулсан гэж бод доо. Тэгээд бас PDRN болон 10 төрлийн маш чухал онцгой найрлагуудыг ганцхан саванд багтаасан гэд бод доо, гоё яаз. Тэгээд бүр олонний танил эмэгтэйчүүдийн дунд маш сэтгэл ханамжтай бүтээгдэхүүн. Хайрынх нь ажил одоо сайн байгаа юм чинь. Хайртаа дандаа Ана комыг авч өгч байна. За, хайраа. Чи надад ганцхан Ана ком л авч өгч байгаа юм уу? Миний хайр өөр юу хүсэж байна? Хайр нь бүх хүслийг биелүүлнэ шүү дээ. Би чиний эхнэр болоод хоёулаа маш гоё харшид амьдраад тэгээд миний хайр эхнэр хүүхэдтэй хурдан илээд над дээр бүр мөсөн хүрээд ир. Удахгүй хайрынх нь шинэ ажлын гэрээний мөнгө ороод ирвэл хайрынхаа хүслээр тустаагаараа сайхан амьдарна. Төлөө. Төлөө. Өө, ашгүй, миний хайр ирсэн үү? Харин ийшээ сууч. Ашгүй, халуун хоолон дээр ороод ирчих. Хөөе, миний охин хоол идэж байгаа юм уу? Гадаа хүйтэн байна уу? Хүйтэн л шүү. Гадаа хүүтрэж байгаа юм чинь Ана комныхоо оронд охиндоо нэг ганц хоёр гутал хүүртэх юм авдаг юм уу? Чи юу ком юм яриад байгаа юм бэ? Үгүй, чи нөгөө нэг над руу өдөр бичээд. Байна. Юу? Үгүй, наа чи дөнгөж сая хийсэн шинэ гэрээ шүү дээ. Үгүй, юу гэж байгаа юм бэ энэ чи? Үгүй, харин наад гэрээний чинь тэгээд юу нь болохгүй болчиход байгаа юм бэ? Энэ гэрээг цуцлаад илүү өндөр дүнтэй гэрээ хийхээр боллоо. Үгүй, харин тий наад чи л байхгүй да. Тэ? За, ойлголоо. Мм. За. Би эргээд залгая даа. Яасан юм? Зүгээр үү? Намайг уучлаарай. Би дахиад бүтэлгүйтчихлээ. За, зүгээр штэ. Юунд нь санаа зовдөг юм? Дахиад оролдоод үз л дээ. Тэр болтол чинь ханин гэр орноо даагаад явж ийзэн. Би охин хоёрыг дахиж зовоомооргүй байна. Хоёулаа салъя. Аа? Чи юу яриад байгаа юм бэ? За, миний ханаа, чи чадна штэ. Хайр нь бүгдийг болох юм за. Би шийдсэн. Охин хоёрыг дахиж зовоомооргүй байна. Анараа. Юун газар вэ, хайраа? Чи бид хоёрын амьдрах гэр. Таалагдж байна уу? Ямар гоё юм бэ, хайраа. Ингээ хоёулаагийн амьдрал эхэллээ шүү дээ. Орж үзэх үү? Харъя. Байна уу? Оо, тийм байна. Мишель мөн байна. За. Оо, би хийж болох бүх ажлыг хийнэ. Аа. Цалин нь хэд юм бол? За. За, ойлголоо. Баярлалаа. Яха. Ээж нь ажилдаа очлоо. Одоо хоёулаа аав. Надад туслах юм биш үү?.